Спорт гэдэг. Ай. За. Сайхан буузаа зав. Халгаатай шампунь гэдэг шиг халгаатай буузаад үнэхээр best юм байна. Маш гоё амтж байна. Халгааны амт бол. Халгааны амт, халгааны үнэр бол гоё. Тэр нар гэдэг. За. Заавж гэртээ сайхан зоогоо болж байгаа. Хадаа сууя гэсэн заавж. За төв төв гэхээр. Ганцаараа гараад ирлээ. Өнөөдөр чи гүнжийн замхаа нэлээ амжуулсан. Тэгээд талынх нь одоо яг цамхахынхаа орой байшин одоо юу гэх юм бэ? Цамхахынхаа яг орой хэсгийг нэлээ хийлээ. Халгааны